Намайг Ариунболд гэдэг. Энийг Бруно гэдэг гэж танилцуулах юм байна. Хүүхдүүд маань болохоор зэрэг энэ Унгарт байдаг. Тэгээд одоо тэр явснаас нь хойш л бараг энийг тэжээж энэ бараг 11 сарын 12-нд төрсөн бохоо. Тэгээд нэг 12 сарын 12-нд жоохгүй энийг. Тэгээд миний машин дотор нэг ийм үдийнхөө юм л байсан шүү дээ. Юм гар дээр багтдаг. Тэр нэг бага багад тийм Оросын кинонууд байдаг байсан. Нөгөө Вячеслав Техно гэдэг замсарсан байхаа. Тэрний нэг белый бим черный ухо гэдэг нэг цагаан бим болон хар чигт гээд. Еще нөгөө Ко мне Мухтар гээд хоёр кино үзчихсэн. Тэгээд Оросууд их гоё тэжээдэг юм байна гэж бодоод л. Тэгээд би энийг хөгшрөхөөрөө яг ингээд тэжээнэ дээ гэж боддог гэсэн үг байхгүй. Тэгээд одоо тэр хүслээ биелүүлж байгаа юм даа. Өөрийнхөө. Энэ аягүй зөөл шүү дээ юм. Аягүй friendly тийм найзархаг. Аймаар хөөрхөн. Ер нь тэгээд их ухаантай л даа ер нь. Бруно бол ер нь гэр орон зам мөн бол надад ус мус зөөж өгөөд л явдаг шүү дээ бас. Төлөө мөлөө оруулж өгнө энэ чинь. Саун тэгээд тэрнийг одоо гадаа өөр хачин болцсон билээ нэг сагс гэдгийг. Тэр сагсан тэгээд л өөрөө аваад ирэхээр авчираад зөөж оруулж өгдөг. Наа чинь тамхи мамхи авчираад өгдөг шүү дээ. Аа. Сууж. Аа, сайн байна, сайн байна. Би чамд ороод амттай өгнө за. За тэрийг аваад өгнө одоо. Тэр тамхиг аваад өгөө. Хөөе. Бруно. Манай гэр бүлд чи энэ чи ёстой. Бүгдээрээ шүтэн шүү дээ. <laughs> Бүгдээрээ хайртай. Энэ ч тэгээд аягүй тэгээд бүгдийг тань. Чи тэрийг тэр хар пикминийг аваад үз дээ. Dog is human гэсэн байгаа. Энэ нохой бол хүн шүү дээ гээд. Наа чи Америкээс ирдэг юм байхгүй юу? Эднээс чи маш үнэтэй. Тэгээд тэр амттангууд нь байна. Тэрэн дээгүүр ч байж байгаа. Энэний чинь салфетка өдр гэж хүртэл байгаа шүү дээ. Өөрийнх нь зориултыг. Бүх сагс энэ зүрийн минь арчиж өгнө шүү дээ. Аа бүр. Тэгж л одоо тэжээвэл уг нь нохой чинь өөрийг чинь хамгаална. Нэгдүгээр, хоёрдугаар тэгэл энэ чи бүх юмыг ойлгоно шүү дээ. Энэ чи аягүй ухаантай одоо ингээд өөрийнх нь тухай яриад байна гэдгийг энэ мөн мэдж байгаа яг. Дайсантай нөхөр байхгүй юу? Тийм ээ Бруно? Тэр. Тийм. Чи энэ хашаагаа хараад энэ чинээ байж байгаарай гэхэд л байж л байна. А хэрвээ хашаа машаагаа битгий хар гэдэг юм уу юм хэлэхгүйгээр яваад гэх юм бол араас дагаад үгүй шүү дээ энэ чинь. Юу барьсан юм бэ? Хуушур барьсан юм биш үү? Шүлс нь хойдолцсон. Йоо, наа чи би идэх гэж байгаа шүү дээ. Хаашаа явж идэх гэж явж байгаа юм чи миний шуушурыг? Одоо хулгай хийдэг болсон юм уу чи? За нэг гэр лүү явъя. Ийшээ. Нөө бүр амар аа. Яасан тэр гадаах үүрэндээ авчиж идэх гэж юм уу чи? Хм? Ямар хулгайч юм бэ чи? Арайч дээ чи. Гомдмоор юм аа чи нэр. Гоё ирээ. За идэхгүй бол ингэ байж идэхгүй чи. Уншаар ингэ байж. Суу. Суу наана. Суу. Унагааж болохгүй шүү чи. Суу. Суу. Хм? Нүдийг хараарад тэр нэг балиар нэг ширэг юм уу нүд гаргаж чи. Наа чи одоо тэгээд давстай хуушуур яах ч үүдтэй ганц удаа бүтэн хуушуур шүү дээ, тийм ээ? За ид. Ид. Нэ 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 нэ. Гэхдээ яах вэ одоо ямар ч амьтан тэжээсэн одоо морийг манайхан чинь шүтээл бүр морийг аймаар тэжээж байгаа үстэй одоо. Тэрнтэй чи адилхан би ч гэсэн нохойгоо тэгээд тэжээж бас болно үстэй. Надад бол тийм л хариулт өгмөр байна. Ваа тийм үү. Чи яасан амьтан гуйгаад байгаа юм уу? Аа? За сайн байна. Би контент ментент гэдэг байгаа юм байхгүй. Энэ чи байгаа амьдрал энэ тэр чигээр нь тавьчихсан шүү дээ. Би бол тийм нэг аймаар зураглаач мураглаач биш шүү дээ. Миний газар харуулад байна гэж загнаад идэв шүү дээ. Хүмүүс бас ингээд нохойгоо ингэж тэжээгээсэй л гэж боддог байхгүй. Одоо Монгол хүмүүс ч одоо тэгээд чиний хэлдгээр тэр бааш эсэн дийлэхгүй болохоор гаргаж хаячихаад байна гэдэг шүү дээ. Тэгэхгүй л байх хэрэгтэй шүү дээ. Одоо би тэрийг бол яаж чадахгүй л байгаа шүү дээ. Ба түрүүхэн баасыг би цэвэрлэл авсан. Тэр нөхөр одоо хашаа давж гараад байна шүү дээ. Нэг жижиг нөхөр бас. Хар нөхөр одоо энэ гудамнаас авч авсан би. Саяны нүгэнтэй явж байгаа. Нөгөө наад хөлийг чи аваад гэсэн. Яг хөлж өгөх гэл ингээ хоёр гараа хоёр хөлөө өргөцөн зогсож байсан байхгүй. Тэгэхээр зэрэг аваад ирсэн. Одоо нэг 2 7 хоног 7 хоног тийм л. Марс гэдэг шүү дээ. Наад нохой нохой гэж. Тэгээ нийлээд Бруно Марс. Хоёулаа нийлэхээр Бруно Марс. За тий харал та. Тийм Марс гэсэн хүзүү чийгэж өгсөн байгаа үстэй. За тийш гүү. Гүүгээрэй. Бруно. Нааш ир гүү. Аа тийм сайн байна, сайн байна. За ингээ гар. За эргээд гар. За сайн байна, сайн байна. Миний хувцас мувцас бол ингээд дуустдаг шүү дээ наадахаас чи болоод заримдаа хүмүүс Бруно ахаач гэж байгаа шиг зарим нэг нь бүр нохой Ариунболд гээд доромжилдог болсон байл шүү дээ. Шүү дээ. Энийг дэлгүүрийн гадаа суулгаад орхичоод цаг 2 цаг яваад ирэхэд яг л сууж идэв шүү дээ. Нөгөө Инкантад байхад би тэр оргил моргил ийм арт өнцөглөө ороод ингээд сууж чи наана сууж байгаарай чи гээд ингээд хийчдэг байхгүй. Уяга дуучаа сууж идэв. Нохой ер нь байран тэжээх одоо ийм том зай талбайтай агаартай хашаатай газар тэжээх юугаар ондоо байна. Тийм энэ аймаар өөрчлөгдсөн шүү дээ. Тэр нь чи стресстэй хүн амьтнаас айгаал тэгэл хүн амьтан чинь наад нэг золбонгоо аваач гээл надтай хэрүүл хийгээл тэгэл би тийм юмнаас нь бол боли боли ийшээ хашаашаа бариад гарна гээл тэгэл гарсан байхгүй. Энэ бол ёстой жинхэнэ хөдөлгөөн нь одоо энэ чинь ингээл энэ хашаа машаа чинь даваал өвч шүү дээ. Бүр гарахаа өрөөл. Гэхдээ энэ ерөөсөн гэр амьтан. Ерөөсөө ийж гарахгүй. Тэгээд нохой чи ер нь муу хүнээс дээр шүү дээ. Хамаагүй дээр. Яриа тоглоомгүй. Энэнээс дор юм зөндөө байгаа шүү дээ.